Эрхэм үзэгч та бүхэнд өдрийн мэнд хүргэе. Эксэрвэл Жерсэмаа нээлжт дугаар хөлж байна. Миний өнөөдрийн зочин Ахмад дипломатч Гомбсрунгой ирсэн байна. Таныг нэвтрүүлэхдээ өөрөх их олон нэлээд удаан бодож байсан. Явсан юм. Тэгээд өнөөдөр уулзах завшаан тохиолдсон гэсэн баяртай байна. Манай үзэгч их баяртай байна. Та Монгол улсын дипломат албанд 20 жил ажилласан тийм үү? Тийм. Гадаад хэргийн сайд 8 жил ажилласан. Би ярилцлага ихэнх танаас нэг асуултыг асуучих. Энэ юу гэхээр Монгол улс манай үндэстэн их ага түүхтэй боловч яг одоо өнөөдөр бол жижиг улс. Тэгээ жижиг улсын дипломат бодлого гэж ямар байх хэвээр юм гээд. Та энэ дээр хариулт өгөөч. Тэгэхээр тэр яг тоо шиг бэлэн хариулттай биш шүү дээ. Тэгээ бид бол жижиг улс уу гэвэл жижиг улс. Одоо нөгөө бүх боксит нэр шиг жин ялгах юм бол бид нэр хөнгөн жингийн одоо эренбэн дорон шүү дээ. А өөхтүүхэд нэр бол жичилдэх тийм ээ. Өнөөдрийн одоо дэлхийн улс гүрнүүдийн байдлаас тэр ангилдаг ёсоор үзэх юм бол бид жижиг гүрэн хөгжиж байгаа гүрэн хөгжлийн одоо нэлээд бэрхшээл зовлонтой явсан нэгэн дорон шүү дээ. Тэгэхээр дипломат бодлого гэдэг чинь одоо дотоод бодлогын үргэлжил гэж мэрэгд хэлсэн байдаг. Тэгэхээр дотоод бодлого маань өнөөдөр бидний гол зорилт юу вэ нөхдөд зэрэг улс орны төргөн хөгжүүлэх. Тэр үндсэн дээр одоо ард түмний хайж амьдралыг эрс гэж хэлж болно. Эрс дээшлүүлэх ийм л зорилт байгаа шүү дээ. Тэ мэ? Тэгэхээр улс орноо төргөн хөгжүүлэхийн тулд өөрийнхөө их үсвэрийг одоо чадамгай ашиглахаас гадна тэр дипломат бодлого гэчээр гадаад болцоог л маш их оновчтой, маш их өргөжтэй ашиглах ёстой юм. Тэгэхээр Монголын одоо жижигчгийн үе ямар ч юм Монголын одоо дипломат бодлогын гол зорилго бол тэр л байх ёстой. Гадаад бодлого алийн улсын гадаад бодлого нь хөршөөсөө эхэлдэг гэж ярьдаг тийм үү? Тэгэхээр Монгол улс газар зүйн байрлал бол манай жижиг улс маань хоёр том оо гүрэн гэх юм уу энэ том улсын дунд байрлалчжээ. Тэгэхээр манай гадаад бодлого энэ хоёроос их хамааралтай юм шиг шууд тодорхойлоход тийм ээ. Тэгээ Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Джон Керри ирээд танай гадаад бодлого бол хөршөөсөө л эхэлнэ шүү дээ. Бид нар бол яхан зайтай байна гэсэн утгатай юм ярьсан. Тэр нь жоохон ямар утга агуулгаар ярьсан. Ер нь энийг юу гэж болох Америк нэгдсэн улс юм. Тэгэхээр ер нь юу шүү дээ бид нар ирээд оноо эхнээс нь 3 дахь хөршийн бодлого гэл ингээ гаргасан тийм ээ. Тэгээд тэр бол одоо ууг уг нь бол тэр үеийн Америкийн төрийн нэрийн бичгийн дарга байсан Джим Бейкери амнаас гарсан уу. Тэр нь яхав дээ. Бараг одоо сэтгэлийн хөдөлгөөнөөс хэлсэн гэж болохоор шүү юм ба. Бид чинь бид одоо хоёрхан хэрэгтэй ойлголохоор дэлхийд өргөн хүрээтэй гарч одоо олон улстай хамт шийдлэх сонирхолтой гэдэг л ийм л юм ярьдаг улс л да. Тэгэхээр Америкчин дэлхийн тэргүүлэх гүрний хувьд одоо таны 3 дахь шилч хийл да гэсэн маягийн үг хэлж байсан. 3 дахь найз гэж. Тэгээд тэр утгаар аа тэгэхээр тэр хүн ч гэсэн тэгнэ. За та нар болбол хоёр хөштөгөө л юуны өмнө сайрцаатай байх ёстой шүү гэж. Тэгэхэд яг нэрэнтэн бол бид хүн хэлсэн хэлээгүй тэрийг л нэг юм мэдэж байгаа болс шүү дээ тийм ээ. Тий. Одоо өөрөө чинь хэлж байгаа зэрэг. Яг хаяа нэлсэн хөшөөсөө л одоо дутлаа эхэлж болохоос ямар эхлээ сарлуу нисч очивол тэгэл доошо хараал эднэр гэдэг юм байхгүй шүү дээ. Тэгэхээр үнэхээр одоо хоёр хөршөөсөн бид нар хамааралтай. Тэр утгаар одоо тэр хамаарлыг ямар төвшөнд байлгах вэ? Хараат болчих уугүй юу? Нэгэн үе тийм байсан шүү дээ. Хой төршөөс жишээлбэл. Тэгэхээр тэр бүхнийг одоо зөвхөн хэмжээнд нь байлгахын тулд нөгөө дипломат бодлого гэж чинь нарийн ухааны бодлого байгаар явах хэрэгтэй. Нарийн ухааны бодлого гэдэг бол мэдээж хэрэг тав тодорхой хоёр талын эрх ашигын шүтэлцээг хангах асуудал шүү дээ. Эрх ашигын шүтэлцээг. Том гүрэн мэдээж том эрх ашигтай, бага гүрэн бага эрх ашигтай гэхгүй.
аль аль нь яг амин чухал эрх ашигтай. Тэгээд тэр хоёрын шүтэлцээг одоо хангаж. Түүнээс би жоохон жиномыг харж үзэх хэл ингээд биш. Тийм ээ чи юу гэдэг вэ ингээд ингэхгүй шүү дээ. Монгол улс бүс нутгийн хамтын ажиллагаанд жоохон хойрог хандаад байна гэсэн юм ярьдаг л да. Зарим нийтлэлч судлаач тэр. Тийм үү. Жишээ нь Хятадын Ши Жинпин 13 засгийн эрхийг аваад торгоны зам гэдэг юм ярьдаг боллоо. Том хөрөнгө оруулалтын банк байгуул. Баахан Ази Европ улс нөгөөдөд нь яваад орсон. Монгол улс бас үүсгэн байгуулагч гээд орж байгаа хэрэг. Тэгээд энэ Оросын Евразийн эдийн засгийн холбоо, Галийн холбоо гэх байгууллагууд бий л дээ. Тэгээд Оросууд болохоор яг Улаанбаатар хотод ийм холбоо байгуулснаа ингээд зарлаад байгаа юм тийм. Би бас очиж нэг сурвалжилж ирсэн. Тэгэхээр тэнд байгаа имийг энд зарлж яах гэдгээс Монгол улсыг орлох тийм сонирхол байна уу гэж. Ер нь энэ бүс нутгийн байгууллагууд орцсон байхад Монгол улсад одоо гадаад бодлогоч харшлах тийм зүйл бий юм. Гэвь тэр хэр хэмжээнд вэ гэдэг л асуудал байна. Тэгэхээр ер нь байна шүү дээ. Ирээдүйн өнөөсөө одоо хоёр систем гэж байлаа шүү дээ. Тэр чинь хоёр хаалттай систем байсан. Ямар сайн дэ одоо эвсэлд нэгдэхгүй орнууд гэж эвсэлд үл нэгдэх хэдлгээд нэр гэж бий болж ирсэн л да. А тэр хүйтэн дэнд төгссний дараа энэ хоёр систем гэж ирдэг одоо тогтолцоо алга болсны дараа өнөөдөр буцаад янз бүрийн ийм жижиг том гэхэр холбоонууд үүсч бий болоод байгаа. А тэдний нэг шинжний хөвгтэн зэрэг нээлттэй гээд байгаа хэрнээсээ хаалттай шинжтэй. Хаалттай шинж гэдэг нь юугаар байна вэ? Тэр хэдэн улсынхаа хооронд янз бүрийн хөнгөлтийн систем тогтоодог. Үнэ үү? Тэр л улсуудынхаа хооронд. Тэгэхээр явандан тэр бол дэлхийг дахиад тийм хуваагдмал хаалттай системийн дэлхий болгох гэдэг байгаа юм шиг. Тийм одоо үзэгдэл шиг надад таг санагд. Тэгэхээр Монгол 90-аад оноос одоо бүх дэлхийд гэж ярилдэ нээлттэй гэж байна гэж бодлого тунхагчаад тэгээд нэг бүс нутгийн хаалттай маягийн миний саяны хилдгээр шүү. Хаалттай маягийн тийм бүлэглэлд ороод байна гэдэг нь нөгөө нийт дэлхийн хүрээнтэл гэж ярьчих гээд ийм тийм хэмжээнд нөгөө бодлогоо чилээтэй явуулах боломжийн тодорхой хэмжээгээр хязгаарлаад байх л тийм тогтолцоонд орно гэсэн үг. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ манай энд одоо тэр Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэж Евразийн эдийн засгийн холбоо гэж байна. Тэр гал эдгэр чинь саяхан буй болсон төлөвшөх чигдээ явж байгаа ийм байгууллагууд. Үнэ үү? Монгол улсын гишүүн дөрөөс сонирхол байна. Байгаа. Тэгээд тийм байгууллагууд чинь одоогоор би бол зарим талаар бүрэн төлөвшөөгүй гэж үзтгий. Нөгөө талд нь тэнд байгаа том гөрнүүдийн оо ашиг сонирхлын нөлөөгөөр явж идэг. Нү? Эрхтэгч гэж ярьдаг, тунхаглдаг. Тэгсэн хэрнээ том гөрнийх нь иш эрх ашиг сонирхол байнга давмгайлж явдаг. Тэр альва тийм бүлэглэл дотор. Орос хэд хоёр хоёулаа ордсон нэг байгууллага байна шүү дээ. Тэр Шанхай хамтын ажиллагааны ажуугаар нь нэлээ хитэн улсаа бас бас улсууд орно гэдэг байдныг ядгийг. Тэгэхээр тэр хоёрын ашиг сонирхлын тэнцвэрийн дараа л нөгөөдөлийнх нь тэнд өөрийнхөө ашиг сонирхлыг байршуулах өөртөө ашигтайгаар гэж ярина л да мэдээж. Тийм л тогтолцоо гэж ойлгох хэрэгтэй. Тийм учраас жижиг гүрэн гэдэг чинь тийм бүлэглэл дотор байнга одоо цараачлагч шиг байхтай байх нэг нь тийм тал бий. Тийм учраас бид нар өнөөдөр юу гэдэг юм. Тэрөө чинь тэр тогтолцооноос гарчаад буцаал одоо тийм жижиг хаагтмал бүлгэр рүү орж тагаал өөрөө нэг өөрийнхөө эрх ашгийг хамгаалан баталгуулна гэж илдвэр тагаал нэг царайшилж байгаа тийм юм руу орно гэсэн. Ашигтай талууд нар бол бий л дээ. Тэр миний төрөний хэлдэг тэнд орсон улсууд өрсөндөө тухайлбал худалдаа эдийн засгийн чиглэлээр ч юм уу одоо банк санхүүгийн чиглэлээр ч юм уу одоо арай хөнгөлттэй янз бүрийн нөхцөл болцолдох одоо тавьдаг бий болгодог эднэр тэрэнд нарч хаа гэтэл нийт ашгийн бодоод үзвэл эднэр гэхээр энэ
нарийн бодох хэвээр асуудал. Хэмжил үзэх хэвээр. Цагаан хэлбэгт орж байнга төвийг сахих тухай статустай болох тухай санаачлал гаргасан. Та мэдэх байх. Бас манай улс төр нэг хэвчихэж байгаа гэж намччих шиг байна тийм ээ. Тий. Энэ талаар та ямар байсаар та? Тий, энэ би нэг удаа бас нэг сонинд ярилцлага өгч одоо өөрийнхөө бодлыг хэлж байсан. Тий, би бол одоо байнг төвийг сахих гэдэг бодлого бол өнөөдөр Монголд таарахгүй гэсэн тийм санаа илэрхийлдэг. Төвийг сахисан бодлого нь хоёр талтай. Нэгдүгээр ер нь нэг тийм зожиграх санаа байна. Мөн үү? Чи нөтмөгөө би өөрөө бие. А нөгөө талд нь би биен даасан гэдгийг харуулах нэг тийм үзэгдэл юм л да. Бодлого юм л да. Тэгээ биен даана гэдэг чинь өөрөө амьдралаа бүрэн авч явдаг. Тийм үсгэрний ажил. За Монгол улсын хувьд бол биш. А бид нар өөрснийг харах юм бол одоо өнөөдөр л харал та. Хямрал дарцсан гэж яаж юу гуйж түүж байна? А? Зөв хөдөлгөлтөө. Тэгээ бодохоор чинь бид нар чинь тэгэж амиан борлуулдаг хүний гар харддаггүй улс биш шүү дээ. А би төвийг сахисан бодлого гэж өнөөдөр 21-р зуунд 21-р зууны бид нар чинь даяарчсан дэлхий гэж яриад байна шүү дээ. Бүх улс гүрэн том бабгүй харилцсан хамааралтай бодлого юм харилцсан уялдаатай болцсон ийм үед төвийг сахисан бодлого гэж бид нар юм гаргаж ирэх юм бол шин юм гаргаж ирэх хэрэгтэй. Шин юм гэдэг нь юу вэ? Даяарчлын нүд тэр даяарчлын үеийн за Монгол улсын харьцангуй төвийг сахисан бодлого гэж ийм юмыг хэлнэ гэж. Тэр нь бол хуучин шиг одоо тэр сонгодог байнгын төвийг сахих гэдэг нэг бодлого шүү дээ. Тэрний чинь агуулга өнөөдөр бол эрс өөр байх хэвээр. Тэр байнгын эднэр гэж юм байх хэвээр. За би бол юу гэж үзэж байна? Гэтэн зэрэг за одоо нөгөө зээл тусламж авдаг. Мөн олон улсын одоо зэрэг цуухийн харилцаанд оролцдог. Тийм. Гэтэл энэ сахиулмж гинөө яаж гинөө хамаагүй тийм ээ. За тэгээд одоо бас янз бүрийн одоо байгууллагад гишүүн байж болдог. Бид чинь одоо Европын холбоо гээл, Европ зүгийн Европын холбоо шиг нэг тавчаар яб хаб гэдэг Европын аюулгүй байдлын хамт ажиллагааны байгууллагад гишүүн гээл тийшээ орчдөг тийм үү. А ийшээ болохоор одоо Асан бас юм руу л ингээд орчихно. Өөрөвл энэ мэтэн чөлөөтэй. Тэгээ энд бол дэвийг сахиж байгаа гэдэг зураг хүчээр л харуулна гэхээс биш. Яг халбалгүй нэг юм мөрөөдөө амтэн гэж өрийг харуулах үднээс тийм бодлого, тиймэрхүү бодлого явуулна. Энэ бодлогын агуулга одоо гол зарчим үзүүр үдэн энэ. Энийг бид нар одоо Монголын төвийг сахисан бодлого гэд нэрлэж байгаа маа эднэр гэж ийм үзэл баримтлын хэмжээнд боловсруулаад тэгж гаргаад тавиад ингэж бол байвал байх юм биз дээ гэсэн шиг би нэг санаа илэрхийлж байна. Бас нэг яг энэ байнг төвийг сах статустай холбоотойгоор нэг яригдаг асуудал юу гэхээр энэ хоёр том хөрш маань шахалт үзүүлээд байдаг байж магадгүй. Түүнээсээ жаахан зайлсхийхин тулд нэг ийм статус зарлах гээд байна гэсэн. Ярьдаг л да судлаач нь. Тийм. Та энэ талаар би бол одоо юу гэдгийг үнэндээ одоо ноцтой чиглэлээр ноцтой дарамт эднэр ирээд байгаа бол тэрний эсрэг тэгж тийм бодлого зорилгоч юм уу тийм байдал байж болох юм л да би тэрийг мэдээлгүй учраас огт мэдэхгүй байна. А зүгээр одоо юу гэдгийг энэ Шанхайтай ажиллагааны байгууллага танай хорхон зүйтэй Евразийн эдийн засгийн албан танараар бол яасан юм гэж ор гэсэн утгаар хэлсэн ирсэн юмнууд бол хөршүүдийн зүгээс байдаг. Тий. За тэрийг бол юу гэдэг юм дээр төвийг сахих бодлого зарлтлаа шахагдж яах гэж би бол хойдөө үзэхгүй л дээ. Өөр янз бүрийн байна уу гэдэг нь одоо энэ дээр мэдэхгүй байна. Тэгэхээр маний тэр зарлж байгаа бодлого бол хэрэг дээр яг өнөөдрийн Орой ертөнцөөс бидэнд янз бүрээр тусгаж байгаа гэрэлд үзүүлж байгаа яг зөв хариу үйлдэл гэж би бол хөвдөө бодохгүй байгаа юм. За Монгол хөршийн харилцаанд нэг ярьцсан хятадын талаарх. За яг л олон нийтийн олон түмний хандлага гэдэг ярихаар бас арай судлаагүй болохгүй байна.
Тэгээ саяхан далай лам Монгол улсад альчилсан. Ирсэн гэх юм. Өмнө ч олон удаа ирж ирсэн. Тэг. Энэ удаагийн тэр одоо интернет сүлжээ тэгэж хөгтчихөд байгаа юм уу? Мэдээлжээд байгаа юм уу? Хятадын засгийн газрын гадаад хэргийн яам мэдээлэл гаргасан. Энэ хүнийг одоо хүлээж авч болохгүй гэсэн утгатай юм ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ Монгол хятадын харилцаа ялангуяа нэг хятад бодлогын Монгол улс хүлэн зөвшөөрдөг. Тэг. Яагаад энэ удаа энэ 77-ны айлчлыг хятад ингэж их хэмжээ хүлээж авсан? Гэвч нийт ч яг одоо Далай ламыг одоо тойруулж барьж байдаг бодлогот нь одоо тийм их одоо юм шиг санагдсан болов уу та. А ер нь бол одоо эн чинь хятадын хувьд бол мөнхийн асуудал биш шүү дээ. Одоо энэ 14-дүгээр Далай лам бол одоо мөнгө ховрог биш шүү дээ. Одоо хэд наслах юм бүү мэд. А зүгээр энэ хүний одоо энэ бол шашны зэтгэлтэн биш ч гэж хэлдэг шиху юм байна. Ярээс хятадыг дараа батрах гэсэн итгээд тийм учраас та нар тэрийг одоо хүлээж авч удаа гэж яана гэж яана гэж. Тэгэхээр манай хүлээж авч байгаа юу л өөр шүү дээ. Тэ мэ. Сүсгэтэн олны шугамар сүсгэтэн олны одоо хүсэлтээр шашны шугамар одоо ирдэг альчилдаг тийм юм. А зүгээр сая бол ер нь бол одоо энэ хүн тийм учраас одоо та нар битгий аав гэж хэзээнээс нь шилж ил байдаг юм л да. А тэгж хилдэг одоо бүр янз бүрийн хэлбэрийн дарамтанд оруулах юм бол хуучин нэг их ноцтой мэдэгдэж байгаагүй. А сая бол бүр дарамтлах хэлбэртээ орно лээ. Тэр бол одоо том гүрний зүгээс тэр асуудлыг би бол хавьтай одоо юу гэдгийгтэй дээр гэж одоо манийг дэмий шахаж яах гэж. А тэр шахаж байгаагийн цаана бол бид нар нилээд хамааралтай байгаагийн одоо айгаг бидэнд одоо тод ойлгуулж байгаа жишээг сануулж байгаа. Сануулж байгаа хэлбэр ажил юм болоо да. Тэгээ манайхан ч одоо бараг л нөгөө шинэ хэрэгт оролцдгүй засаг мэсэг маань одоо дахиж тэрийг эргүүлэхгүй бид нэр гэж бараг хэлсэн үе ясан тэгшиг болно лээ. Тэгэхээр чи тэр шинэ хэрэг тустай юм бол тийм яриад ах хэсгүй л дээ. А зүгээр яг мэдээж бүрэн эрхт улсын хувьд хэнийг нэг өтгөдөө ирүүлэхгүй гэвэл ирүүлэхгүй байж болох л да. А Далай ламын хувьд гэх юм бол чи нэгэ шашныхаа хэрэгтэй одоо ер нь юу гэдэг юм. Хэрэгт нь оролцооч байгаа юм уу гэж. Нөгөө талаар одоо засгийн газар тэм олныхаа санал зоригийг эсвэл шашин шүтлгийг одоо юу гэдэг юм да хамгаалж өмгөөлж өвшөлж явах ёстой шүү дээ. Гэтэл чин тэрийг яг эндээс сань нэг асуулт асуусан юм санагдлаа. Монгол улсын шинэ үндсэн хуульд нэг өгүүлбэр байна л дээ. Тэр нь Монгол улсад төрн шашны хүндэтгэн, шашин төрөө дээдлэнэ гэсэн өгүүлбэр байгаа шүү дээ. Дээдлэнэ гэхээр одоо дээр нь л байна гэсэн утгатай юм. Тэгэхээр Монгол улсын одоогийн засгийн газар ч ирээдүйн засгийн газар ч төв ганданд хэлж болох уу? Энэ хятадын нэг бодлогыг нэг тат бодлогыг бид хүндэтгэдэг гэдэг. Далай ламын уустарч шалан тусгаарлах гэж байгаа хүн гэж үзээд байгаа учраас урайдах шаардлагагүй гэж засгийн газар нь хэлж болох уу? Гэхдээ тэрийг бол одоо ойлголцож болно л доо. Өнөөдөр манай аж амьдрал иймэрхүү байна. Бэрхшээл зовлон иймэрхүү байна. А тэр хүнийг одоо авчирхай дайлимдуулж одоо иймэрхүү дарамт янз бүрийн ирэх гээд байна. Тийм учраас энийг та нар минь бодороо эднэр гэж одоо ярьж ойлголцож болно л доо. Тий. Тэр бол болно. Тэр чинь бид манай улсын дотоод хэрэг. А зүгээр Далай ламын тухайд нэг хаттын бодлогын тухай ярих үчир холбогдол байхгүй. Нэг хаттын бодлого гэдэг чинь ердөө тайвантай холбож ирдэг бодлого шүү дээ. Тайвантай өөригөө улс гэд байдаг. Хятад улс. Наанын бүгд найрамд хат улс гэд байж нийслэлтэй улс байна гэж одоо үздэг. Дэлхийн 20 гаруй улс байна л та. Тэгэхдээ баруун хэвлэлд болохоор энэ нэг хятад бодлогыг арай илүү олон зүйл хамруулдаг юм шүү. Жишээ нь Гонконг төр бас л нэг хятад бодлого гэж яриад байгаа шүү дээ. Баруун хэвлэл. Тэр бол хятадуудын юу гэл одоо Сиапини номлож шигэлээд нэг улс хоёр систем гэж. Өөрөөр хэлбэл
одоо их газрын хятад бол одоо социалист номлолттой байна. А цаад одоо Гонконгийг нэг буцааж авах гэсэн тэнд бол одоо хуучин маний мэдгэлээр капиталист үйлдвэрлэлийн харилцаа байж болно гэж. Тэгээ хоёр систем. Аа социалист үйлдвэрлэлийн харилцаа цаана тэгж хэлсэн. Түүнээс энэ улс төрийн тусгаар улсын тухай ярьж байгаа биш байхгүй юу? Тэгээ тэд нэр дэгдэг байж магадгүй. Хоёр хятад гээд үзээд байгаа улсууд бол Тайван гэж нэг улс байгаа. Бүгд найрамдах хятад ард улс гэж нэг улс байгаа гэж. Тэгж үздэг улсыг л одоо хятад хатуу буруу шатаг. Тэгээ хятад бол нэг улсаа гэдэг тэрийн хүлийн зөвшөөрөл. Бид бол тэрийн хүлийн зөвшөөрөлтэй. А түүнээс төвд салан тусгаарлах гэж, Шинжаан уугарын салан тусгаарлах гэж, Өвөр Монголын салан тусгаарлах гэж бид тэрийг дэмжээл юм уу эднэр. Эднэр нь тусгай улс төрийн нэгж болчиход байгаа эднэр тийм байхгүй шүү дээ. Тэр Мако, тэр Гонко гэднэр бол одоо дүрэсэлчиж байж байгаа л буцаагаад авсан. Тийм л жижиг нутаг дэвсгэрвэж шүү дээ. Тэнд улс төрийн одоо тусгаар тогтносон нэгжийн асуудал байхгүй. Системэд нь тухай одоо ярьж байгаа юм бол өөр гэж би тэгж байна. Ер нь одоо би өөрөө гадаад мэдээ бэлтгэж хүргэдэг хүн л дээ. Америкийн тухай яг их сурвалжийн давгал ярьж байгаа. Ярихаар алсын Америк бидэн дээр нь ямар хамаатай юм гэж намайг сүмжилт хүмүүс байна. Тэгэхээр сая жишээ нь Дональд Трамп гарч ирээд нэг сар гаруй болж байгаа. Шүмтэй тангараа өргөд. Хятадтай худалдааны дайны сар болохгүй гэж байна. Гэл баах юм ярьсан. Өнгөрсөн 7 хоногт Ши Жинпинд цагаан сарын мэнд түргээ захтал хийлгээд уцаар ирсэн. Уцаар ярихдаа нэг хэд бодлогыг бид уламжлалын дагуу хүндэтгэв нэ гэдэг хэлсэн байна л да. Энийг баруун хэвлэж их ирсэн. Тэгээ. Энэ Америк нэгдсэн улс энэ Орос хятадтай ямар бодлого баримтлах нь Монгол улсад бас цаагаар нөлөөлнө гэж хэлж болох уу? Тэгэхээр тэр Америкийн хилээд байгаа нэг хэдтийн бодлого шүү дээ. Тэр чин маний хилээд байгаа нэг хэдтийн бодлогоос жоох өөр. Юу гэхтэй зэрэг Тайваны одоо үзэл номлолыг одоо баримталсан нэг хятадс. Одоо Тайван чинь бол бид их газраа нэгтгэж явна гэж ийм номлолтой шүү дээ. Тэгэхээр үнэхээр хятад нэг байх ёстой тэр зүйтэй. Тэгэхээр нэг хэдтийн дэмжиж байна я гэсэн ийм утгатай нэг хятадын бодлого. А Бээжингийн ихний одоо хүсэлтээр бол Бээжингийн номлолоор Тайван буцаад одоо улс төрийн тусгай салангад нэгж биш өөрийнх нь нэг муж гэдэг ёсоор байх ёстой гэж ингэж үздэг нэг хятадын бодлого байна. Тэрийн жишээлбэл бид нар одоо Бээжингийн талын баримтлагдаг улс л да. Тэр тухайд ярил. Тэгж яах ялах хэрэгтэй. А зүгээр Трампын би бол ингэж бодож байгаа. Трамп бол яг одоо сонгогдохын тулд бол одоо нөгөө сэрд хийлгэхэр юмнууд энэ ярьсан л да. Тий. А одоо ингээд ажиллаад хамтартаа ороод нөгөө холбогдох салбаруудаас мэдээлэл юм авсан чинь одоо энэ зэрэг юм миний хүнд тодорхой болж эхэлж байгаа шүү дээ. Тэгээ. Нөгөө л одоо баруг Оросттой дэгсийгээ цайчих юм шиг байгаад байсан чинь биш болтой юм гэж харагдчих шиг байна. Сая одоо илүү байдлынхаа зөвлөлийг жилаас нь авчихлаа шүү дээ. Тий. Тэр чинь юу оруулж яаг цаадах нь Оросын элчинтэй одоо юу ярьснаа хэлэхгүй байгаа гэдэг ба шүү дээ. Хотлол да хэллээ зүгээр хамаагүй ярьсан байх л да. Тэ мэ. Тий. А тэгэхээр энэ хүн чинь тэр Оростой бид нар зүгээр том бодлогын хүрээнд Оростой хэл амаа алдах хэрэгтэй. За яг нэгдүгээр зүйл нь бол тэр эгэлийг устгахад манай нэгдүгээр партнер шиг байх хэрэгтэй гэж ярьж байгаа. Тэр бол үнэхээр тэрийг ойлгож байгаа хэрэгтэй юм аа. А тэгэл нөгөө намхан талаа дамансан эдийн засгийн хамт ажиллагааны түншлэл хэрэг байхгүй гэсэн. Шууд цуцсан тийм ээ. Тэгээс сая жишээлбэл АБ очоод одоо бүх зорилгоо хангаад ирлээ гэж ингэж ярьж байгаа шүү дээ. Тэр чи юу гэж байгаа хөвгтэй зэрэг номхон долоон эдийн засгийн хамтын ажиллагаа юм уу түншлэл гэж юм бол байх нь зүйтэй гэж ойлголцсон байх гэж би зүгээр таамаглаж байна. Хоёр улсын хооронд уу? Тийм, хоёр улсын хооронд. А гол нь тэнд хятад орох ёстой. А хуучин шиг юм биш. Одоо хятад тэр түншлэлийн нэг гишүүн байх юм гэж үзвэл өгөнд нь орохгүй байх гэж үздэг шүү дээ. Хамгийн нэгдүгээр зөр одоо та нар аль үтэн шиг тийм ээ.
Тэр улс төр намаагүй л дээ хүний эрх мэрх. Өлүүтийн хан шиг та нар зохиомлоор барьчаад. Нөгөө одоо хямд ажлын хүч элдв тухай юм. Тэгээ одоо элдв бараагаар зах зээл дараад шилээд эдийн засгийн харилцаа гэхээр. Оо энийг бол хэлэх хэрэгтэй. Тэгэхээр одоо хятадыг ямар нэгэн худалдаанд оруулсан номхондлоо эдийн засгийн түншлэлийн тухай эргэж ярих хэрэгтэй байх л да. Тэхийн тулд хуучнаа ингээд цуцчихж байгаа тийм зураг болбоо гэж би зүгээр тааж таамаглаж байгаа л да. За гадаад харилцаа хоёр улс хөршийн харилцаанд сонирхолтой ярилц туугсан танд баярлалаа. За. Эксэр улс ярилцлагын маань ээлж дуугар амжилт өндөрлөө. Ирэх бямбар ихт эргэн уулзъя.